아닌다. 달라는 미비쇼 바지 책들에가 제대로 점이 안 나도 제대로 안 나도 취지 되기 딱이 되기 공부스에 던지는 취 세라도 왔어. 만 쓰르티 그것도 벌써 또 하나 이렇게 나갈 거ختیг 다큰 적었은 말. 미니 비 틀친 자락서 보다 마셔 이틀 벌써 또 시틱 택수가. 응. 주신데 어따티 가들라고 저는 제다른 잠이야 나서 비 제주 장주 선바 잠배 양도 군도 잡아서 저 초빙고 뭐 간데지 소소 푼도가 있나요 람서 그런 준네 어때네 사다 봤나 남기 켜다지 봐 까네 이 푼트야 내가 톱 되게 장주 선바 남기 근데 에 공부 되지 여러 산지 좀 된다 디스에 장주 선바라서 비 잡유 초비기 유 남라 근데 지금 누가 이좀 보네 근데 초바 두비요가 나이 근데 다기 야 근데 셈제 담지 돈도 산제주 공방도 봐라 장주기 셈 마제 봐라 탑이요 된대기 장주기 셈 류 당본 나기 기예비 장주기 셈 폐용 먹고 예대기 근데 장주기 셈 이제야 지금도 근데 지금 소속이 우수 요가 표 우수 매바 이나 로이 라네 근데 지금 장주기 셈 막 군도 잡고 잠배 양기 야반나나 초바 푸바나 이지 딱 흐르니까 그래도 인사받았어 그럼 만치를 벗어 운두 삼보대 그때는 이혀대 어쩌다가 하나 희승은 어떠 들 보컷 돌슨 보컷 또 아름 불경 보컷이 다긴 적어 찾도록 했습니다 그때 몸에 미니비 그슨 Бойцаатын хатхыг болохын тулд, бойцаатын сэтгэгийг болохын тулд тэрхүү бойцаат бау болон бурхад тэнгүүдийг тэрлүүгай, тэднэртай айдлхан тахсугай гэж, түүнчлэн тахиаа гэж мэгэж эрүүл тэвчаг амайгаар энэ тахиад өгэж нь ом. Дэгзон. О, тэнэ, та дэгэ. 공도 대인체 특가라서는 가나도 남주 예라 된지고네 총사 둘자지 세 예라 된거 이 초밥비 예라 단도 잘레스 초밥비 이 누가 다른 기준 대사 조선 뭐 인 조선이 고학 그때 기승이 인데 다신 다들 그렇게 뭐 기준은 여자가 많지 다들 간다 다티오라 아니 들어 차트를 위해 나왔어요 동물에서 대가서는 차트를 위해 나왔더라 연대 전주 남았다 도양이라 저주도 도양이 뒤 대단한 예복된 전중지 생도 왔어 Тахлын гишүүнтэй бүлгөөд дараагийнх нь бол мөрөглийн гишүүнт рүү орж ийн дэс. Энэ хоёрдугаар бүлгийн 23 дугаар шүлгээс далай эрдэнэ та нарыг би дамбай сайхан ихшиг дуугаар магтсуу. Ихшиг яруу магтаалын үлэн эгнэл хот бат хотол хүртэв байд хэднэ. Одоо энэ мөрөглийн хоомон одоо магтан дуурсаж байгаа энэ хэсэг нь энэ шүлэг бол мөрөглийн ただ、予定、ジャンソンナムラ、だ、戦闘だ。うん。と、とやんやが、ジャンソンと、予定ジャンソンと、ジャンソンの南京の、ちょ、もう、じゃ、ちんぼよげてる、ジャンソンするま、ちゅちゅにゅにゅにゅにゅまとめげてる、ジャンソンするだけも。で、予定ジャンソンする。ね、やば、3時ちょんでんで、ディスへ、ジャンソンさんまと、チェンバーとゼウェイ、予定。じゃ、せば、てんさば。 뭐고나봐이자자조세모고비자자조세모자르비레스자조남바스 야와 산제다 자주 들어 둔조라야 요데니 양조 긴 둔조라 근데 또 양 양 양은 나와 나양
네 양이 뭐고니 특히 다다도 부동조 조자도 연대 딱 상지다 자주 좀 연대 만족 말 레레긴도 나쁜 나토야 그래요 말아 이나야 소소 로그 강조가 되고니 연대 저니 연대 저니 내가 담나 다운 땅은 연대 그랬더니 요러고 그런 소소 대바지야 되는 용으로 뒤에 가네 가서 음악이 또 되네 자체는 세대로 Gördüğün dağda ertin tanrı gibi bir dağ masak ekşi boğulmak çok için tozla halkı kıç yarısın bak. Bindir yoktur, tüp dikdir yoktur. Tamın, Hüsnün tamın ertini ekşiğin dağda garıpmak değilsin. Bir ertinin dağda geç Burhan Bötsü tanrı gibi maktıcı ve bir dağda getirmen oru захан хада харагдаад ёроолон хэмжигдэх зүйлийг далаа гэдэг үү. Далааг бол ер нь бид нэр одоо ч гэсэн хэмжиж хязгаарлах юм боломжгүй тийм агуу захан хязгааргүй их ус байгаа шүү. Тэгээд ер энийг одоо эрдмийн далаа гэдгээрээ тэдгээрийн эрдэм чадлыг бид нар хэмжиж олшгүй гэсэн утга юм аа. Тийм одоо үн өөрчн их одоо далай адил эрдмийг иргэшээсэн тэр бүгдийн бүгдийн махтнаа гэвэл бидний хэл бас хүрхгүй тэр бүх эрдмийн нэг үрчлэн тоололж бидний хэл хэллэг одоо хүний хэрэгэлдэг үгийн сан бол хөрөлцөхгүй дээр нь цаг хугацаа ч гэсэн одоо энэ нас маань хүрхгүй юм аа гэсэн тэр юм багтлаа. Тийм учраас товчилж тэр далай эрдэмтэй тэднийг таван хүслийн таван эрдмийн их шиг яруу дуугаар одоо далай адил зүгээр махтыя гэсэн буцаагаад өөрийнхөө махтж байгаагаа гэсэн хэмжиж болшгүй гэдэг утгаар товчилж ингэж би далай адил тэднийг далай шиг одоо махтаалаа махтаа сураарахгүй маа гэсэн утгаар махтж байгаа юм. Тэгээд их шиг гэдэг нь бол зүгээр чимээгүй байхыг их шиг гэхгүй заавал авиа гарч иж их шиг гарах хэрэгтэй. Тэгээд энэ тийм их шиг яруу одоо дуугаар махтыя гэдэг нь энэ чимээгүй таны эрдмийг бодёо гэсэн биш бол махтан дуулаа гэсэн утгаар. Түүнийгээ гэхдээ далайн адил одоо ихээр махтыя гэсэн утгаар энийг гаргаж байна. Ой. Оо тэгээд энэ та тийм ана карзана төсөө яа тийм скузун дуу юудэ жүү Nagi juga lah, nagi juga kan. Ini nagi ini jauh dah. Ini cak sejuk juga. Ini khusus tu juga yang dia juga. Ia kan nagi cak sejuk itu dah. Nagi cak, lah. Ini lugi ini tu mana dulu ni cak. Mesti mana cek ni. Ini jangan cak tu pun jangan kering. Cek ada mana lugi cak lah. Ini lugi cak tu lugi dua baju nagi dua baju ni. Ini tengah dia ni ini i semua susu semua. Ini juga juga dia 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 ихшиг яруу дуугаар махтыя гэж байна. Хин дээрээ бид нар махтаж энэ ихшиг яруу дуу сая амнаас гарна гэсэн биз дээ. Ихшиг тэр авиа гарч махтаж байгаа нь бидний хилээрээ хийж байгаа нэг мөрөглийн хэлбэр юм аа. Биеэрээ мөрөглөж хийгээд яадаг гэдэг нь алгаа залбираад он босоод эсвэл бохирч болон сунаж мөрөх. Одоо энэ бол биений мөрөглөлт гарч байгаа. Хилний мөрөглөл нь болохоор бидний тагшин зэрэг талын эрдмийг одоо махтан дуулах энэ бол хилний мөрөглөлд орж байгаа юм аа. Сэтгэл нь бол ойлгомжтой. Сэтгэлээрээ их биширж, биширж, шүтэж, хөндлөж аврал одоо хийж байгаа сэтгэлдээ сэтгэлийн мөрөглөл орж байгаа. Ингээд бие хил сэтгэл гурваараа махтаж бас мөрөглөж байгаа нэг энэ бол мөрөглийн нэг хэлбэр юм аа. Тэгэхээр та тэний
단다 때 또 와대 나게 거는 샤체 와대 너도 다 이기 거는 샤체 와 맞다 루이디 거는 그빈 뒤에 이 샤체 와대 고쇼 좀나 샤체 와 하고 예 샤체 세기 유이드 그래서나 샤체 세대나 겸니 고쇼 좀나 샤체 와 장주 샘 장주디 샘 끼위 예라 샤체 와 이게서 나보다 장주 샘 끼위 균 도야 뒤로다 어때라 샤체 와 근데 다 수수 캠보다 로봉다 라마 호텔에라 차체 차체야 숨이래 다고 다 꼬죠 좀 차체 된다스 다 당기 때 차체기 이제 나게 또 받기네 차체 들어와 다 류근 뒤에 차체 되나 에 차체스 유들 가는 제도 꼬죠 좀 차체 해서 찍지 제야 찍지 근데 자주 샘기 단단히 차체 초사 들자체 또 고바 가래선 내비 통보 나기 자주 샘나 폐원들이 요래 있으니 이게 다 자주 샘도 깨가지고 그러고 깨는 간리 깨고 소사 루전치 부분이 젤라이마 다 다다 차체 니마 방디니 차체야 되거든 돈다 고와테 가린스 자주 샘 소소 줄라마 깨게 되게 봐 근데 자주 샘 기비 이라 차체 봐 근데 켈로소나 차체 봐 켐보도 로본다 아니 조조 라마다 데레라 차체 봤다 남자들의 숨 되게 다 단다 되거든 이 친구는 мэдээд авчаад хоёрдоор бүлгээсээ түүний төрөх хэн төрөх вэ гэж бодсодын сэтгэл төрхийн уг болсон чуулганы хурах буин их одоо бүний шаардлагатай бахан их одоо сэтгэлийн шаардлагатай бахан тэгэхээр энэ бүр ихний долоон гишүүн тахил байна бүгдээрээ мөн энэ бодсодын сэтгэлийг төрүүлэхийн тухай чиглэсэн байх юм тэгэхээр бодсодын сэтгэл төрхөд зориулж эхлээ тахлаа өргөчлөө одоо мөрөглөөд мэн мөн бодсодын сэтгэлийг төрүүлэхийн тухайд мөрөглөж байгаа энэ дотор гурван одоо орон мөрөглөнэ эхний удаа бол чухал дээд гурвуудаа мөрөглөж байгаа юм байна хоёрдугаас бол бодсодын сэтгэлийг төрхийн суурь болсон бусад бодсодоо боёо төрм бодсодын сэтгэлийн одоо төрхийн уг болсон чуулгануудад мөрөглөж эхэлж байна. Гуравдугаар тэрхүү бодсодын сэтгэлийг одоо бидний хувьд дамжуулж өгөх багш дээд хан болон гэдэг одоо нэр томьёогоор явдгийг өөрийн одоо лоон өөрийн багш хан гэдэг тухайн хүний сахил саваа төрөх болон өөрийн сэтгэл бодсодын сэтгэл бас өртөн төрхөд одоо уг болж өгдөг багш нарыгаа тэгээд нэрлэдэг ийм гурван одоо оронд мөрөх юм байна шүү. Интересант. Одоо тэлэт чиг хандсан дүсүм шивэ санжиг шуудан цоожи шуужи гэндэр гүнди тани нэрэмэнэ даша цаг тэгээд бас дамбос гожог зүнэ цаг. За чухалдээ гурав даврал болох мөртөн бол алин хамаг гурван цагийн бухад Авралт ном ба чуулганы дээдсэд алим хотл орны тоосны тоогоор ард биеэрээс мөргөж сүгдмөө гэдэг. Хүнгээ гуруулаад арчгүй тийм. Алим хамаг гурван цагийн бухад гэдэг. Авралт ном ба гэдгээр ном. Чуулганы дээдс гэдгээрээ хуврах. Алим хотл орны тоосны тоогоор тэдгээрийн одоо орны тоосныхан тоогоор алт биеэрээ мөргөж сүгдмөө гэдэг. Дээш дүсм хийвэ санжээсэн нь дүйсэг оруу. Дүйсэн нь гарсан танда санжээ царвэ гэ. Санжээ жүм дээ дээ лаа собэ гэ. Энэ чи томба санжээ жүм дээ дээ. Тэ ган танда сан мууз дээ царгэ гэ санжээ жүм дээ дээ дээ. Акарсэ мун дээ царвэ. Энэ та танда санжээ хийма. Энэ чи чансэм дүндата энэ чи чансэм гомлон тэлэлэ нэ дэнг дэнг чаж усэн батсан маа гад сан жи хим бас гэрэв яваа энэ
다 마음과 상기 번지로 다 단단히 다 야 람라 로비 키네 야 람라 로비 마음과 상기 뭐지 네비 다 뒤숨디 뒤숨게 상기 좀 되는 남다 쓰네 상기 보죠 들어 최단전에 다 저쪽이 줄라 나비 근데 좀 고대 단담데 근데 저쪽이 줄라 제번지로 고군 고대 단담 마음에 고대 단담데 좀 제비 제잡려 와서 어때 근데 초지 초잖아 근데 람라 로비힘비 파비 빈두 아 저기 빈두 고죠 어디서나 힘들 문제 초주기 힘 참여가 나왔다 돌스네 타라 뉴뉴트 라바카이나 단네 돌 창가지 들어버려요 말아 근데 이 창가단 냠비기 소주를 받드네 근데 차체기 이제 된다 Өрінде әсен қамық қолын сәген бұқын кер қолын сәңдайын дейді үңгірсін ата үйде өтөбі. Үңгірсін сәген бұқы керіл, ата өрді, бұқыны құтқи қазад, кегер бұртсін, әптен түсі бұртей жүбі, тер бұқты. Ата дәрі, ата бұқын башын ерім өйті, бұқын башын тер бұйтай, ата бәғамын, ата бұқыны құтқы құртсін, үнгүйж ода үүрсін ода байгаа бұрхтай бас егерчі бұрхтай ода цэгэн бұрхад дээд илээд үн дээрээ өнөөр таван мүүр санын өлээ бистахуан бүр үнгүйл суралцах мүүр зэргий гүйцээж бүй бөтсад ланарчан ода бұрханы үүрх отаху ода бұрханы үүрхтай үүрчай гаада тэр бүгэд ода илээд үн цэгэн бұрхад үн дээр бас өөрсдийн бит бүхэн чигсэн элэгдүүд бас энэ зам гүрөөр гэгээрээ бүхний хутагт хүрэх тэр чуулганы хураж буйны гүрцэгээд бүхний хутагт хүрэх тэр элэгдүүн бидний бас өөрсдийн бидний бүхэн бас бид өөрсдөө бүхэн болох гэдэг нь утгаа мөн авах ном бай гэдгээрээ ном чухал дээдийг тэр ирээдүүд бурханд хотогт хүрж байгаа хүмүүс жийгүүдээ болон дотроо тэр мөрийн үнэн хорхон үнэн хоёрыг олох ёстой шүү дээ. Тэр мөрийн үнэн тэдний сэтгэлд ургах ёстой. Ургаж бай тэр мөрийн үнэн хорхон үнэн хоёр чинь тэр ном чухгээд нь болчих. Тэгээд тэр мөрийн үнэн чухал хорхон үнэн хоёрыг одоо сэтгэлдээ агуулсан дээдс байж байгаа. Тэр хутгийн мөрд хүрсэн эцэг бол хувраг эрдэнэ. Эдгээр нь мөн ялгаагүй бидний сэтгэл төрөх тэр ном сэтгэл төрүүлээ бидний хутгийн мөрийг олох нь тэр одоо хуврагын тэг. Энэ бол одоо үеийн авралаа гэж. Уг үр гэж хоёрын бид нэр угаас уг гэдэг нь одоо шүүгээд бидний дээдлэл чинь байгаа тэр үеийн гэдэг нь бид нэр чүхүүдээд хуурын бүх хуруулгын дамжаад олж авах хэвээр хотхыг болохоор үеих гэж хэлдэг. Ирээдүйд бид нэр өөрсдөө тэр чүхүүдээд хуурын тэр үүр олох хэвээр эрдэж чадал бүхнийг олохыг одоо үеийн одоо аврал гэж хэлдэг. Уг үеийн одоо чүхүүдээд хуурын аврал одруулаад тэндээ айлын хотол орны тоосны тоо тоос бол одоо тоол шүү хүн одоо манай энэ айд байгаа тоосыг тоол гэх юм боломжгүй шүү дээ бид айлын хотол орн гэдэг нь ертөнц бүхний хотол төр орон бүхний чуул одоо тоосны тоогоор хэр бүр тоогоо алсч байгаа шүү дээ тийм болон тоол шүү тоогоор би аль биеэрээ мөргөс сүгд ёо гэж мөрөглийг одоо хариужулж байгаа Дэзон. Я, тэний нива дэта карэзэна чамс сэмкиве хила чацаба чэтэрэс. Дэла андэ дүзэна. Чажу сэмди енам. Чөдэн намна дашаца. Намдо чи ни дуго тамбот чи ни дуго тэ карэзэна. Чажу сэмки енам. Чажу сэмди хэсэна карэзэна. Чажу сэмке гю. Ва. Чажу сэмке гю дэла карэзэна. Tepa chenpo ki denu, chanchu ki semki penyo da, chanchu ki semki kepa da, dende maa denge ki denu yorwa,